Дээр байгаа хүмүүс чинь суудлаа болохгүй, доор байгаа хүмүүс чинь гүйтлээ болохгүй гэдэг чинь тэр чинь хоос үг биш шүү дээ. Өнөөдөр бүр яг бие тутахаараа хэрэгжиж шүү дээ. Тийм учраас ерөнхийдөгч нь ерөнхийдөгчийн судал дээрс жилд 2 удаа л үзэгдэх ёстой тэр хүн бол. Нэг нь улсын баяр, нэг нь цагаан сар. Хоёроос олон удаа л телевизээр гарч байгаа энэ тэнд үзэгдэж байгаа бол ажлаа огт мэдхгүй байх, ажлаа хийж чадахгүй байх гэж ойлгож байна. Билэг тэмдэг шүү дээ энэ шиг бол ерөөсөн. Үндсэн хуулиараа маш тодорхой үүргийн заагаад өгчихсэн. Монгол улсын их хурлын дарга гэдэг бол их хурлаа удирдах хэрэгтэй. Их хурлын үйл ажиллагааг бол намчрахгүй, туушрахгүй, савлахгүй байх. А тэгээд тэнчэнээс гаргаж байгаа хууль тогтоомж нь дээд зэргийн чанар хангасан байх, цаг үеийн шаардлагыг хангасан байх. А бусад бүх ажлыг бол гүйцэтгэх засаглалын ажлыг бол ерөнхийдөө аваад явах хэрэгтэй. Таны над хэлдгээр бол их хурлын дарга их хурлаа удирдах хэрэгтэй, намчрахгүй, савлахгүй байх хэрэгтэй гэвэл энэ чинь ардсан намын дарга хүн чинь яаж намжрахгүй вэ? Харин тэр асуудал чинь тэг. Тийм учраас яаж хурал дээр тэр ихчлөөг намжрахгүй үрэлтлүүлэхгүй. Тийм учраас одоо тэр хурдхан шиг сонгуулийн болоод тэгээд намын дарга ерөнхийсэд л